хайрхан баг бидний нэрлэл заншсанаар цагаан хад орчмын нөхцөл байдал өнөөдөр харьцангуй сайжирч амгалан тайван болжээ. Ингэж хэлж байгаа учраас 2017 оны 100 амар экспортын нүүрсний ачаа тээвэр орчор дугаараасаа бол цагаан хад орчим номгон хайрхан багуудын нутаг дэвсгэр малын хүлд дарагдаж тэр хэрээрээ байгаль орчин сүйдэж нутгийн малчид малын бэлчээрээ алдахад хүрч байлаа. Учир нь уурхай амнаас 237 км-ийн турш нүүрс тээвэрлэн уртын урт тээвэрт яваа 6000-аас 7000 автомашин энэ очир дараалаасаа болж олон хоног зам дээр зогсож эцэстээ байгалийн шороон зам малын бэлчээрийг сүйтгэн хууль бусаар хил рүү уралдан дайрахаар орж байсан цаг саяхан юм а. Тэгвэл энэ бүх асуудлыг шийдэж урт богино гэсэн хоёр үндсэн хэсгээр нүүрсний тээвэрлэлтийг зохицуулан учирч болго олон эрсдлээ сэргийлсэн томоохон алхам бол засгийн газрын 320 дугаар тогтоол юм а. Монгол Улсын ерөнхий сайд Ухнагийн хөрөлсөхээр ахлуулсан ажлын хэсэг нөхцөл байдал дээр шаардлагатай үнэлэлт өгнөлтийг өгч 2017 оны 11-р сарын 29-ны өдөр 320 дугаар тогтоолыг батлан хэдэн 10 хоногийн турш зам дээр дугаарлан эрүүл мэнд амь насаараа дэнжин тавьж амьдрахын төлөө зүтгэж явсан олон мянган жолооч нарын тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэж өгсөн юм а. Тэгвэл өнөөдөр засгийн газрын энэхүү тогтоол зөвхөн энэ зам дээр нүүрс тээвэрлэж яваа жолооч нарт биш, цагаан хад орчинд ажиллаж амьдарч байгаа олон мянган ард иргэд цаашлаад бизнес эрхлэж шатахуун түгээх станцууд, үйлдвэрлэл үйлчилгээний газрууд гээд хэн бүхэнд өр өгөөж өгсөн туйлын зөв шийдвэр болжээ. Тогтоол нь ямар утга учир тавих хэрэг энэ очрыг багасгахын тулд энэ цагаан хадны нүүрсний ачиж буулгах талбай дээр нүүрсийг буулгаж зам чөлөөлөх ажлуудыг бол хийсэн. Ангиснээрээ бол энэ үйл энэ одоо хавар нүүрсний одоо урт очоо дараал үүссэнгүү ингэж одоо эргэлтийг зохион байгуулж уртын тээвэр буюу богинын тээвэр гэж хуваалснараа зөвхөн богинын тээвэр нь буюу цагаан хаднаасаа бомб төртөл 22 км-т л одоо очоо дараалыг бий болгоод за наад Монгол талдаа уурхай цагаан хад хоёрын хооронд л очоо дараалал болгож зохицуулсан байгаа. Засгийн газрын 320 дугаар тогтоол гарснаар цагаан хадны одоо суурьшлийн бүсийн тэнд үйл ажиллагаа явуулж байгаа гайлын хэлтийн талбайнуудын одоо үйл ажиллагаа идэвхжиж улмаар мэдээж тэнд Монголд одоо үйл ажиллагаа явуулж байгаа тэр талбай эрхэлж байгаа тэн дээр олон төрлийн бизнес байгаа л да. Энэ бүх юмд бол маш их эерэг үзүүлэлтүүд бол бий болсон уу болсон. Ер нь бол саяны гаргасан засгийн газрын шийдвэр маань зөв шийдвэр байсан. Тэгээд одоо энэ жилээс эхлээд бүтээн байгуулалтууд эхлэх нь арчин хүчний асуудал ерөнхийдөө шийдэгдсэн. Сая бол урагшаа орж уулзаад бүх юм шийдэгдсэн гэсэн. Энэ жил энэ зунаас эхлээд тогны асуудал шийдэгдэж байгаа. Тэгээд дэд үтэн шийдэгчгээр дагаад бүтээн байгуулалтууд нь шийдэгдэх явах боломжтой. Орон нутгийн удирдлагуудын зүгээс энэхүү тогтоолын шийдвэр хэрхэн хүрсэн дээрээ бун ард иргэдэд орон нутагт байгаль орчинд өр өгөөж өгч байгаа талаар энэхүү мэдээлэл өгч байлаа. Засгийн газрын тогтоол хэрэгжин гарснаас хойш 2018 оны эхний 3 сарын байдлаар л гэхэд цагаан хадны гайлын хяналтын талбайгаас 2,75,804 тонн нүүрс экспортод гаргажээ. Энэ нь энержи ресурс компани нүүрс ороогүй дүн тоо юм. Цагаан хаданд өнөөдөр үндэсний 20 гаруй гайлын хяналтын талбай үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд 1200 хүнд ажлын байраар хангагдан ажиллаж амьдарч байгаа юм а. Мөн энэ бусад ажиллаж байгаа олон хүн эдгээр хүмүүст үйлчилж байгаа үйлчилгээний газрууд бусад бизнес эрхлэгчдэд гайлын хяналтын бүсүүд ажилласнараа ихээхэн өр өгөөжөө өгч байгаа юм а. Учир нь хэрвээ уртын урт шийдвэр хэвээр байсан бол Монгол талдаа үлдэх байсан нэмэн өртөг үйлчилгээний бүхий зардал урд хил рүү гардаг асуудал байсаар байсан юм а. За миний мэдж байгаагаар одоогор бол 22 гайлын хяналтын бүс талбай бол цагаан хадны тэр үйл ажиллагаа явуулж байна. Энэ 22 бүс талбай дээр нийлээд ямар ч нэг 1000 гаруй хүн бол байнгын одоо ажлын байртай байгаа. Энийгээ дагаад одоо тэр хүмүүст чинь хүргэх үйлчилгээ үзүүлж байгаа маш олон хүмүүс ус ашиг орлоготой ажилтаа байна гэж ойлгож байна. За тэгээд 320 дугаар тогтоол хэрэгжих эхэлснээр олон мянган ажлын байр бол олон мянган ажилчид тэр тусмаа мэргэжил боловсролгүй иргэд их ажиллаж байна. Тэгээд залуучууд бас бид нар бас их ажиллаж байна. Тэгээд гайлын хяналтын бүс ажиллаж эхэлснээр бол ажилтны амьдрал дэшилж олон мянган ажилчид ажлын байртай болсон. Тэгээд мөн төдийлөн бол одоо би энд ажиллаад өмсөн тийм 7-8 сар болж байна. Хяналтын бүс ажил эхлээс хойш ажилласан. Тэгээ урд нь бол ерөөсөө энгийн одоо хот орон ч юм уу хөдөө орон нутагт төдийлөн би ч одоо мэргэжил боловсролгүй юм чинь мэргэжлийн ажил олдохгүй. Тэгээд олдсон ч нэг хамгаалагч тэгээд нэг туслах ажилчин
амьдралд нөгөө цалинг нь хүрэлцдэг. Тэгээд энд ажилласнаар бол доотлын цалин бол саяас дэжтэй тогтмол яг мест одоо тийм мэрэгчлэр цалин амьдралд бол хүрэлцээтэй. Би өөрөө хамгаалгийн баталцын сумаас ирсэн. Ирээд 2 сар болж байна. Ам бүрл дөрүүлээ. Тэгээд оюутан дүүтэй. Тэгээд энд бол ажиллаад болж байна. Харуулаа хийгээд тэгээд бас ажгаар нь гар болгох чаягээ тэгээд өөрийнхөө хийснээр гар болгох чинь цалинжаад дээрээс нь бас харуулын цалин ингээд нийлээд гайгүй боломж өөрөө ажиллаж чадчихлаа бол боломж. Нөхцөл олцоо бол ер нь дажгүй л байна. Авж байгаа цалин өсвөл амьдрал хүрэлцээтэй тий хүрэлцэж байна. Тий. Энэ богино уртын тээвэр авснаар монголчуудын ажилчдын тий цалин мөнгө тий доктортой ажиллах байр суурь юм гайгүй дажгүй байна шүү. Засгийн газрын 320 дахь тогтоол гарч гарснаас энд бидний уртын урт богино тээвэр одоо ачаалт буулгалт энд бид нэр кэнэл тавьж ажилдгаа орсон гарсан тэрэгний одоо бүртгүүлж үүж одоо паркчуулна, дотроо паркчуулна, одоо лацлом энэ пада бактериудын бид олгодгоо ажилдгаа цаашид бид нэр манай энэ хөдөлгөөд бид нэр гэрээ хийж хөдөлмөрийн гэрээ хийж ажиллаж байгаа. Цалин мөнгө бол бид нэр би бол одоо тэтгэврийн хүн. Бусад одоо байгууллагаас ажиллахаар 200-300 мянган төгрөгийн цалин олгодог. Энд бол би сая гаруй төгрөгийн цалинтай 3 ээжийн харуул хийж байгаа юм хүн байна. Нийгмийн асуудлыг шийдсэн байгуулж байна гэж бид ойлгож байгаа. Тогтоолтой холбогдсон шинээр цагаан хад орчинд бий болсон нэгэн сайхан мэдээ нь маш олон ажлын байр юм а. Өнөөдөр Монгол улсад хөдөлмөрийн үүсний доод хэмжээ 240 мянган төгрөг байгаа. Тэгвэл мэрэгжлийн үнэмлэхгүй, сургууль төгсөөгүй, ахмад настай гэсэн олон асуудлаас болж орон нутгийн иргэд тэр болгон цалин хөлсөн амьдралд хүрэлцэх ажлын байраар хангагдаж чаддаггүй асуудал юм а. Тэгвэл гайлын хяналтын бүст ажиллаж байгаа олон зуун иргэд өнөөдөр 800 мянгаас 1 сая 200 мянган төгрөгийн цалин авч байр хоолоор үнгүй хангагдан ажиллаа хийж байгаа дүр зураг сонирхол татаж байгаа юм а. Учир мэрэгжлийн үнэмлэх диплом мөн нас хөөс хүртэл шаарддаг. Өнөөгийн нийгэмд хөдөө орон нутагт байгаа мэрэгжилгүй гих тодотголтой залуус өндөр насны тэтгэвртэй гарах төгссөн иргэдэд тэр бүр ажил олдохгүй олдсон ч сарда 300-аас 400 мянган төгрөгийг 2 хувааж гар дээр авдаг гэдгээ бидэнд учирлаж байсан юм а. Харин гайлын хяналтын бүсэд ажилласнаар эдгээр иргэд тогтмол орлоготой ажлын байртай болсноор ар гэрээ тэжих бүрэн боломжтой болжээ. За энд бол ер нь хамгийн багадаа л хэд нэг 20-30 хүн ажиллаж байгаа. Зарим кемп бол 70-80 хүн ажиллаж байгаа кемп бол нэлээд байгаа. Тэгэхээр энийг дагаад энэ чинь асар олон хүн цалинтай орлоготой болж байгаа. Тэгээд хотын төвөд одоо ажилгүй байдаг хүмүүсийн хажууд энд хүмүүс чинь бас өндөр орлого цалинтай тий бас өндөр амьдрал хаваа боломж авчиж байгаа байхгүй. Гайлын хяналтын талбайд ажиллаж байгаа 1200 хүн байгаа гэсэн судалгаа байна. Тэгвэл эдгээр иргэд хангалттай цалингаа авч нийгмийн даатгалын шимтгэл мөн хуулийн заасан татваруудаа өгч чадаж байгаа. Цаашлаа залуу гэр бүлийг дэмжиж байгаа мөн ахмад настанд тэтгэр тогтоолох бүрэн боломж бүрдэж байгаа асуудал юм а. Мөн гайлын хяналтын үйлчилгээ эрхэлж байгаа компаниуд 5 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалтын хийн техник тоног төхөөрөмжөөр шинжилэн 700 гаруй ажлын байрыг шинээр бий болгож чаджээ. Ер нь бол 320 дугаар тогтоол хэрэгжснээр энэ цагаан хадан дээр үйл ажиллагаа явуулж байгаа зөвхөн гайлын хяналтын бүс гэхэд 20 гайлын хяналтын бүс байдیں۔ Тэнд одоо ажиллаж байгаа ажилчдын за дундчдаа манай дээр ихэд одоо нэг 74 хүн ажилтдаг. Тэгээ энерж санка гэдэг бас нэг 60 70 80 ажилчтай 20 хяналтын бүс гэж бодоод үзэхээр дундчаар нэг 1000 ажилчид гараад ирэх. Тэгэхээр энэ улсуудын авж байгаа цалин одоо тэр нөгөө ар гэртээ зарцуулж байгаа цалин энэ бол хангалттай гэж үздэг. Манай одоо ажилчдын дундч цалин 900-аас сая 600 төгрөг байдаг ер нь бол. Дундч цалин шүү. Тэгээд яг хөө илүү цагийн нөгөө цалин урамшуулн нэмэгдээд 2 сая гаруй авчихдээ. Тэгээ өнөөдөр манай компанид одоо ажиллаж байгаа ажилчдын дийлэнх хувь нь хөдөө орон нутгаас. Бид ер нь одоо би өөрөө Өмнөг аймгийн төвийн хүн орон нутгаас төлхөө ажилчид авъя гэж боддог.
Хөдөлмөр хүнийг бий болгодог. Тэгвэл төр засгаас хөдөлмөр эрхлэх боломжоор энэхүү ард иргэдийг хангасан шийдвэр гаргасан учраас цагаан хадны гайлын хяналтын бүсийг түшиглэн амьдарч байгаа 1200 ажилтнаас гадна тэдний ар гэрийн олон мянган иргэд сэтгэл амар амьдрах боломж нөхцөл бүрджээ. Мөн цаашлаад гайлын хяналтын талбайнууд 2018 оны эхний 3 сарын байдлаар цагаан хад орчмоо хөгжүүлэх бүтээн байгуулалтанд зориулан 207 сая 550 мянган төгрөгийг дундын хуримтлалаар бий болгож чаджээ. Тэд гайлын хяналтын талбай дээр байгаа нүүрсний тоон тутмаас хуримтлалыг бий болгон цагаан хадны бүтээн байгуулалтанд зориулж эхлээд хэд хэдэн бүтээн байгуулалтыг хийгээд байгаа үлээ. Цагаан хадан дээр мөн ялгаа бас одоо бохирдол бий болж байгаа. Тийм учраас цагаан хад хөгжлийн гарц төрийн бус байгуулагдаад хамтраад тэгээ дундаасаа тодорхой хэмжээний хураамж бий болгоод тэрүүгээрээ эргээд орчноо сайжруулах ажлуудыг хийж байгаа. Гайлын хяналтын талбай эрхэлж байгаа компаниуд өнөөдрийн байдлаар гайлын хяналтын нэг цэгийн үйлчлэгээний байрыг барьж ашиглалтанд оруулсан билээ. Тэгвэл хамбог цумын засаг даргын тамгын газартай хамтран цагаан хад орчмын иргэдийн тулгамдсан асуудал болох цэвэр усны үйлдвэрийг ашиглалтанд оруулахаар ажиллаж байгаа гэдэг сайхан мэдээг орон нутгийн удирдлагууд болоод ард иргэдийн зүгээс бидэнд өгч байсан юм а. Нутгийн удирдлагууд болоод ажиллаж амьдарч байгаа иргэдийн хэлж байгаагаар цаасч засгийн газрын 320 дугаар тогтоол хэрэгцээр байх юм бол цагаан хад орчим хөгжих бүрэн боломжтой гэдгийг харагдаж байлаа. Гайл ер нь бол цагаан хадан дээр хөдөлгөөний төв ам бол нэг нийт жолоо оч төр үйлдвэр үйлчлэгээ эрхэлж байгаа бүх талбайтайгаа нийлээд нэг магадгүй 20 гаруй мянган хөдөлгөөн бол байгаа. Зөвхөн жолоочт л одоо 10 гарна шүү дээ. Тэгэхээр бид нар тэр гайлын хяналтын талбай явуулж байгаа тэр талбай дээр ажиллаж байгаа одоо юу гэдэг нь цагаар ажил хийж байгаа ч юм байна, байнгын орон тоноор ажиллаж байгаа ч хүмүүс байна. Магадгүй одоо тэн дээр одоо шатхуун түгээх станц бусад чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс бол олон байгаа. Тэгэхээр энэ дээр бол би дахин хэлэхэд 320 дугаар тогтоол гарсантай уялдуулаад тэн дээр байгаа талбайнууд сэргэж гисэн баггүй. Гайлын хяналтын талбайнууд маш их сэргээд эргэлт нөрөөд энэ дээр чинь тэгэхээр олон Монгол ард иргэд ажилттай төрөлтэй болж байна, цалинтай болж байна, орлоготой болж байна. Хоёрдугаарт нефтийн асуудал, шатхуун түгээх станцууд нь бүгд ингээд сэргээд ажилд ороод эхэлж байна. Одоо Багдад утгад тэнд явж байгаа 10,000 шахуун машин техник тэр том техникүүд бүгд Монгол талаас нь түлшээ авч. Тэгэхээр эн чинь бол Монголын түлшний борлуулалт тийм ээ, нэмэн өртөг шингэсэн үйл ажиллагаанууд хийгдээд эхэлж байгаагаар бид нарт бол одоо юу гэдэг нь давуу тал нь Монгол талд бол энэ гурван зориул үйлчлсэн л гэж байна. Ард иргэдийг бас харсан энэ цагаан хад гэж нэг одоо юу гэдэг маш их байгалийн доройтолд орсон бохирдсан энэ газрууд бол эргээд нэг үйл ажиллагаагаар бол сэргэж ирж нэгсэндээ Монголд орох орлого нь бол тэндээс ашиг нь хүртэх монголчуудын одоо хувь оролцоо бол нэмэгдсэн гэж харж болно. Миний зүгээр цагаан хадны ирээдүйг одоо хойшд нь төсөөлөхөд ганц модны жишээний бол очиж чадахгүй нь ойлгомжтой. Гэхдээ дэд хүчтэй асуудал одоо тэр нөгөө газрыг иргэд нь олгоод эхэлж ийн гэж байгаа. Хамбог цэм. Сая нөгөө Өмнө аймгийн барилга хот байгуулалтын газраас энэ нөгөө цагаан хад дахин төвлөлтийн нөгөө юунд оруулж байгаа юм байна. Одоо нөгөө нэгдсэн журмаар одоо нөгөө лагарж болох нөгөө гэр оролдлуудыг хойш нь гаргаж тэгээ нөгөө засварын газар нөгөө олон урдаас орж иж байгаа машинуудын нэгдсэн нэг төр зогсоодог 1000-200 мянган машины зогсоол тэгээ тэндээ бүх үйлчлэгээ ер нь бол би цаашдаа хөгжинэ гэж бодож байгаа шүү дээ. 100 км очилж байсан хүмүүс 10 тоног очилдог байсан. Тэгэхээр чинь одоо хуваагдаад 90-с явалт нь хамаагүй илүү болцсон байна. Тэгэхээр энэ хүмүүсийн 90-с ихсээд ирэхээр энэ хүмүүсийн цалин орлогоос нэмэгдэж явчихж байгаа. Ер нь аль аль талдаа их хөрөг өстэй болж байгаа л шаарч байна. За нэгдүгürt бол нүүрс тээвэрлэлтэн дээр нарийн зохион байгуулалт орж ирж байгаа гэж ойлгож байгаа. Энэ зохион байгуулалтад байгаад нэмэн өртөг шингэж байгаа. Маш олон хүн ажлын байраар энэ дээр хангагдж байна. Суурьшлийн бүс дээр төвлөрж байгаа хүмүүс нэмэгдэж байна, тэ? Хүмүүс орлоготой байна. Хамгийн гол зүйл бол энэ байна. Дээрээс нь одоо уртын урт гэх энэ тээвэр өмнө бол 300 дугаар тогтоолоос өмнө байсан. Энэ уртын урт тээвэрт бол маш урт очрын дараал бий болдог гэсэн. Энэ очрыг дөтлөх, цаг хугацаа хэмнэх гэдэг үүднээс бол шорон замаар, зориултын бус замаар тээвэр хийдэг. За энэ зориултын бус замаар тээвэр хийснээр одоо байгаль орчинд маш их сөрөг нөлөө үзүүлдэг. Хөрсийг маш их эвдэж, тэ? Тэр том машины дугуугаар одоо хөрс бол маш их эвдэгдэг байсан. Энэ асуудлууд ерөнхийдөө байхгүй болсон гэж ойлгож байна.
Өмнө нь уртын урт тээврээр экспортын нүүрс тээвэрлэн 200 гаруй километрийн турш очир дугаар үүсгэх цаашлаад байгаль орчинд ихэнх сөрөг нөлөөтэй байсан учраас нутгийн ард иргэд эсэргүүцэл илэрхийлэн мөн орон нутгийн удирдлагуудад холбогдох арга хэмжээг авч өгнө гэсэн хүсэлтүүдийг гаргасны дагуу салбар хариуцсан сайд Цумын азар газар дээр нь нөхцөл байдалтай танилцж цаашлаад засгийн газрын тэргүүн хүрэлцэх энэхүү асуудалд анхаарлаа хандуулан өнөөдрийн 320 дугаар тогтоолыг баталсан түүхтэй юм а. Учир нь шорон замаар хууль бусаар тээвэр хийж байсан жолооч нар Номгон багийн бэлчээр нутгийн нэлээд хэсгийг сүйдэлж байсан удаатай юм а. 2017 оны сүүлээс эхлээд очир том машин нүүрсний машины очир дараад үүсээд 100 гаруй километр бол хар зам дээр очиртэй болцсон байсан. Энэтэй холбоотойгоор бол Хамбог цумын Жавхлантоогийн нутгаар одоо нөгөө очрыг товчилж явах уу шорон замаар яваад малын бэлчээрийг бол нэлээд талхайлж одоо нэлээд хор хөнөөл бол багийн нутаг төвчөртөл үүсгэсэн байдаг. Ингээд малчтаас эсэргүүцэл гараад жагсаал цуглаан болоод зам дээр одоо зогсоод сайдыг ирэх үед бол нэлээд олон малчин ирсэн байсан. Мөн жолооч нар бол энэ очрол хэцүү байна, хүнд байна. Иймчээс очрыг багасгах ямар арга зам байна гэдэг одоо ийм гомдлууд бол нэлээд ирсэн байсан. Ингээд сайд ирээд тэр талаар бол одоо санал хүсэлт аваад ингээ 320 дугаар тогтоол гарсан байдаг. 320 дугаар тогтоол гарснаас хойш бол одоо очир гэж бол одоо ер нь багийн нутаг дэвсгэрт бол байхгүй болсон. Энэ нь одоо ямар эерэг үр дүнтэй байна гэхээр одоо тэр бэлчээр зүүдэх аюул бол одоо Хамбог цумын Жавхлантоогийн нутаг дэвсгэрт бол одоо түрүүх санд ямар ч зогссон байгаа. Тэгэхээр энэ тогтоол бол багийн нутаг дэвсгэрт одоо экосистемд бол нэлээд сайн тогтоол болж өгсөн. Энэ тал дээр бол малчид бол ам дүүрэн сайн байр суурьтай байгаа. Бидний сурвалжлах хэсэг Өмнөгов аймгийн Хамбог цум цагаан хад хайрхан баг орчмоос үзэгч та бүхэндээ энэхүү нэвтрүүлгээ хүргэж байгаа билээ. Бидний сурвалжлах хийх явцад орон нутгийн иргэд болоод бизнес зэрэглэгч үйлчилгээний байгууллагын ажилтнуудын зүгээс 320 дугаар тогтоол цуцлагдах асуудал яригдж байгаа талаар өөрсдийн үзэл бодлыг илэрхийлж байлаа. Мэдээж 320 дугаар тогтоолыг цуцлах юм бол эргээд энд нөхцөл байдал муудаж, очир дугаараас олж байгаль орчин сүйдэг. Цаашлаа зам дээр тээвэр хийж байгаа жолооч нарын эрүүл мэнд амь нас хохирох асуудал тулгарх үзье. Мөн түнчлэн энд үйл ажиллагаа явуулж байгаа бизнес эрхлэгчид Монгол талдаа нэмэн өртөг үлддэг байсан олон зуун сая төгрөгийн асуудал ч гэсэн сохигдно гэдгийг нутгийн иргэд хэлж байсан юм а. Хэрвээ магадгүй одоо хүмүүсийн ард иргэдийн хүмүүсийн ярьж байгаагаар 320 дугаар тогтоол одоо өчнгүй болох ингэ уртын урт явахын гэнэ гэсэн тийм дээс бол дам сураг яриа байгаа. Хэрвээ ингэсэн тохиолдолд Хамбог цум маань ахаад хүндрэлт үүснэ. Мэдээж гайлын хяналтын талбай тэнд үйл ажиллагаа бизнес хөрөнгө мөнгө зартсан бизнесүүд маань нэлээд одоо эрсдэлд орно. Хоёрдугаарт энэ Хамбог цумын малчид Жавхлант ялангуяа Жавхлант баг гавлуудын малчид маань одоо бэлчээр ус маш их хүнд байдалд орно гэдэг би энд бол бас дахин одоо хэлье гэж бодож байна. Тэгэхээр энэ одоо гаргасан шийдвэрээ одоо хүчин төгөлдөр байлгах, энийг цааш нь улам хөгжүүлэх явах боломжтой гэсэн саналыг бол би одоо ард иргэдийн өмнөөс малчдынхаа өмнөөс бас энэ саналыг холбогдох газрууд нь өргөө явж байгаа гэж хэлье. Гэвч засгийн газрын гаргасан бодит үрдэн өгөөжөө өгч байгаа тогтоолыг цуцлах асуудал гарахгүй л автай. Харин ч Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх 2018 оны 4-р сард бүгд найрамдах Хятад ард улсад хийсэн албан ёсны айлчлаараа цагаан хад орчмын бүтээн байгуулалтанд чухал ач холбогдолтой хэд хэдэн албан ёсны уулзалтыг хийж бүгд найрамдах Хятад ард улсын нүүрсний экспортын татан авалтыг нэмэгдүүлэх талаар яриа хэлэлцээр хийж олон асуудыг газар дээр нь шийдсэн билээ. Тухайлх юм бол гашуун сухад ганц модны бомбтоор нэвтрэх нүүрсний гаралтыг нэмэгдүүлэх, үйлсэн саад бэрхшээлийг түргэн шуурхай арилгахад хоёр тал хамтран ажиллахаар болсон юм. Гашуун сухад хөлийн бомбтын албан хаагчдын 24 айлын орон сууцыг Баяннуур хотын хөрөнгө оруулалтаар 2018-аас 2019 онд барьж ашиглалтанд оруулахаар ярилцсан билээ. Ганц мод хөлийн бомбтоос Өмнөгов аймгийн цагаан хад гайлын хяналтын талбай руу 22 км 35 кВт цахилгаан шугам татаж цахилгааны асуудлыг бүрэн шийдвэрлэхээр болсон билээ. Хамгийн гол нь бид цагаан хадаа хөгжүүлэх, дэд үтцийг сайжруулах, хүмүүсийн амьдрах орчин нөхцөлийг сайжруулах талаас ярилцсан. Тэгээ нэгдүгээрт бол цагаан хаданд тог цахилгаан татах асуудлыг ярилцсан. Эдийн талаас тог цахилгаан татаж оруулж ирэх, Монгол талаас шугам дэд үтцийн дэд станцын асуудлыг шийдвэрлэх гэдэг хоёр талаас мэргэжлийн компаниуд ажлын хэсэг гаргаад явж байна. Саяхан одоо энэ аймгийн засаг даргаар ахлуулсан ажлын хэсэг бүгд найрамдах Хятад ард улсын одоо Баяннуур аймгийн удирдлагуудтай мөн одоо бомбтын холбогдох бүх удирдлагуудтай уулзалтыг анхудаа хийлээ. Энэ уулзалтаар бид бүхэн маань цагаан хадны суурьшлийн бүсийг тог цахилгаантай болгох,
тийм ээ төрийн албан хаагчдыг амьдрах орон сууцтай болгох, мөн одоо нүүрсний тээвэрлэлтийг сайжруулах, нэмэгдүүлэх талаар бол нэлээд хэд хэдэн асуудлаар хэлэлцэж бас шийдвэр төрсөн. Ийхүү Монгол Улсын засгийн газрын тэргүүний бүгд найрамдах Хятад ард улсад хийсэн албан ёсны айлчлал ихээхэн үр дүнтэй болж цагаан хаадыг цаашид жишг бомб болгох их ажил ийхүү өрнөж эхэлсэн түүхтэй юм а. Гашуун сугаатын бомбоор өдөрт хөлийн худалдааны 150, зэсийн баяжмлын 200, нүүрс тээврийн 1200 орчим тээврийн хэрэгсэл нэвтэрдэг гэсэн статистик судалгаа гарсан байна. Энэ оны 1-р улирал 138 мянган зорчигч 18 мянган тээврийн хэрэгслийг нэвтрүүлсэн байна. Цагаан хад орчим нүүрсний их очир дугаар тулгамцсан асуудлууд зөвхөн одоо гинт гараад ирсэн асуудал тэгвэл огт биш юм а. Харин үе үеийн засгийн газрын жихэнд хүрдэгч ажил хэрэг болдгүй байсаар өнөөг хүрсэн байна. Тэгвэл ерөнхий сайд Хүрэл сүхийн тэргүүлсэн ардын гих тодотголтой засгийн газар ард түмнийхээ төлөө өгсөн шийдвэрийг гаргаж инхүү цагаан хад хөгжих, энд ажиллаж амьдарч байгаа олон иргэд аж ахуй нэгжүүдэд үр өгөөж өгч эхлээд байгаа юм а. Цагаан хад орчим хайрхан багийг хөгжүүлэх энэхүү төлөвлөгөөг дэмжиж байгаа Монгол Улсын засгийн газарт нутгийн ард иргэд баярлаж талархснаа дамжуулж байсан юм а. Ийхүү 26 жилийн дэртэ байгуулагдаж байсан гашуун сухаа цагаан хадыг хөгжүүл тун удахгүй цэцгэлэн хөгжих цаг айсуу ирлээ.